уу, сайн уу, сайн уу. Миний хүү нөгөө. За, аав нь гоё амттай юм авч өгөх үү? Гоё ундаа уух уу, миний хүү? Тэгээ. За, аваад ирье зөө. За, энэ хараа, миний хүү. Аав нь гоё юм аваад ирсэн. Газтай ундаа байна, чипс байна, гоё шоколад байна. Гоё юм уу, миний хүү? Оо, аав нь ингээ уйлахгүй дахиад зөндөө гоё гоё чихэр авч өгнө зөө. Аа, харин одоо үед. За, миний хүү, битгий уйл маа. Энэ аавынхаа гоё утсаар тоглох уу? Энэ хараа. Оо, миний хүү. Маа. Энэ хараа. Гоё амттай юм ид, миний хүү. Энэ хараа. Гоё ундаа байна, шоколад байна, чипс байна. Маа. Та надад дургүй юм уу? Аа? Аав нь юу гэж хүүхэддээ дургүй байд юм? Миний хүү яагаад тэгж бодсон юм? Тэгээ яагаад надад 0 сахар хордоо хоол хүнс өгөөд байгаа? Үгүй ээ, аав нь эднийг гоё амттай болохоор чамайг дуртай байх бол гэж бодохгүй юу? Аавыг нь ингээ хүүхэд байхад уйлахаар өвөө нь эднийг өгөхөөр би дугаа болчдөг гэсэн байхгүй. Яандаа аав минь, сахар чинь хүнийг амархан ханиад томуу тусахад хүргэдэг байхгүй юу? Бас дээрээс нь сахар чинь хүнийг амархан сульдээж ядраадаг болгоно. Та ийм юмыг чи мэддэггүй юм уу? Хэзээ том болно доо, миний аав. Яаж ч ийм хүмүүстэй хорвоогийн бор өдрүүдийг туулна даа. Жаргалаа, Мөнхжаргалаа. Арай л дэндүү маань. Үнэн дөф маань. Дээр үед. Миний хүү даалгавраа хурдан хийчих хэлдэг хүн. Үгүй, ээж нь даалгавраа хурдан хийчих юм болно штэ. Ундаа, чипс, газтай ундаа, ирзэн чихэр гээд би чинь зөндөө амттай юм авч өгнө. Тийм үү? Аа, хурдан хийчих. Тэгвэл би ээж чаа гэж. Юу л хийдэж. Аа, харин одоо үед. Үе, миний хүү хурдан даалгавраа хийж хэлтэй. Үгүй. Хөөе, ингээ заяа. Миний хүү хурдан даалгавраа хийчих юм бол ээж зөндөө олон амттай газтай ундаа, чипс, шоколад, ирзэн чихэр гээд зөндөө гоё гоё юм авч өгөх үү? Хурдан хийчих. За, тэс хийч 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 хийч. Юу гэсэн бэ тэ? Амттай юм авч өгье. Аа. Та ийм их сахарыг идэж чадахгүй, ээжээ. Ээж нь ийм их ёот яаж идэх вэ тий? Таны саяны надад хэлсэн тэр амттай юмнууд чинь бараг энээс ч их сахартай байгаа гэж та бод доо. Хөөе, ээж. Одоо ингээ та уг нь миний хичээлийг сэдлийг өдөөгөөд гоё зөв зүг рүү нь чиглүүлэх ёстой болохоос амттай юмаар ингэж хуурж хичээл хийдэг цаг чинь өнгөрсөн шүү дээ, ээжээ. Дээр үед. Ээж, миний ам цангаад байна. Та миний хүү унтчих унтчих. Үгүй, миний ам цангаад байна. За, маялаа тэлтэй чи унтчих. Миний хүү унтчих юм бол ам цагаан хулгай ирээд ам руу нус хийгээд өгчдөг байхгүй заа юу? Үгүй тийм үү? За, тэгвэл би унтлаа. За. Аа, харин одоо үед. Унтчих л та. Хараа, миний хүү хурдан унтах юм бол ам цагаан хулгай ирээд ам руу нус хийгээд өгчдөг байхгүй юу заа юу? Аа? За чи юу яриад наа? Яасан бэ? Бу та би танд хэлдэн шүү дээ. Хүүхэлдэйн кино бага үзээ. Та тийм юм арай итгэдэг юм биш үстэй. За, болио болио. Би өөрөө л босоод усаа уухаас. Юу яриад байгаа юм бэ? Ам цагаан болоод. Ам цагаан. Дээр үед. Хүүхдийн баярын мэнд хүргэе. Миний хөө. Баярлалаа, аав ээж. Йоо, ямар гоё юм бэ? Би амтархан иднэ за. Яа, шүд. Шүдний хүүхдүүд ингэж шүү дээ. Хөөе, би чамайг чихэр бага ид гэж хэлээ эцтэй аа. Аа, харин одоо үед. Цараа! Хүүхдийн баярын мэнд. За, бэлэн аав миний хөө. Оо. Юу вэ, аав ээж? Яасан юм бэ? Дахиад нүл сахар дан хор. Үгүй, би та хоёрт хэдэн удаа хэлэх юм бэ, аав ээж? Та хоёр нь штэ. Надаа уг нь хүүхдийн баяраар эрүүл, сахаргүй надад хэрэгтэй юм өгсөн бол би уг нь баярлах л байл. Ерөөсөө ингэ аав ээжээ. Хэдүүлээ гэр бүлээрээ удаан хамт байхын тулд 30 хоногийн сахаргүй челленжийг эхлүүлье. Тэгээд хоёр үр дүнгээ харцаа юу. Болоогүй л байна да, аав ээж минь. Маленький байна да. Би энийг чинь юу ч гэсэн хадгалж заяа, бэлэг юм чинь. Баярлалаа, аав ээж. Тэгтэл маленький байна да. Энэ орчин үеийн хүүхдүүд айхтар болж тий. Бүр хүүхдээсээ иччихлээ. Үуч. За, одоо сахараа болиё. Тэгээ одоо болиё доо, тийм ээ.